Байна уу? Машин унтарчаад бас түгэв шүү. Хаашаа очих вэ? Найзынхаа машины руу дуулаад байна. Хаашаа очих вэ? Камер шүүлэх гэсэн. Хаашаа очих вэ? Тасаа солих гэсэн. Хаашаа очих вэ? Тапан бол дуурад байна. Хаашаа очих вэ? Цэцлийнхээ оног дуусчихлаа шүү. Хаашаа очих вэ? Та жолоочийн зөрчлийн бүртгэлийн оноо тооцох журмыг сайн мэдэх үү? Зөрчлийн оноог одоо сайн мэдэхгүй л байгаа. Та би энэ зөрчлийн онооны талаар сайн яг дэлгэрэнгүй мэдэхгүй байна л да. Зөрчлийн онооны талаар дэлгэрэнгүй мэдээлэл бол сайн аваагүй. За энэ зөрчлийн онооны мэдээллийг сайн дэлгэрэнгүй сайн мэдэхгүй байна. Аа мэдэхгүй юм байна. Тий. Жолоочийн зөрчлийн бүртгэлийн оноо тооцох журм. Зөрчлийн оноотой холбоотой асуудлаар иргэд хаашаа очих вэ? Та өөрийн жолоочийн зөрчлийн онооны талаарх мэдээллийг авахыг хүсэх юм бол Service Police Gov.gmn гэсэн сайтад хандаж өөрийн жолоочийн зөрчлийн онооныхаа талаар мэдээллийг авч болно. Мөн таны жолоочийн зөрчлийн оноо одоо давхар хасагдсан ч юм уу, үндслэгүүгээр хасагдсан байна гэсэн юм гомдлын чанартай мэдээлэл авахыг хүсэх юм бол тээврийн цагдаагийн албаны 105 дотод бичиг баримттайгаа ирээд жолоочийн зөрчлийн оноогоо шалгуулж болно. Зөрчлийн бүртгэлийн оноо тооцох ямар журам хизээ батлагдсан бэ? Жолоочийн бүртгэлийн оноо тооцох журам нь хууль зүйн сайдын 2015 оны А187-т тушаалаар батлагдсан байдаг. Дээрх журамд хідэн заалт оноо хасагдхаар заагдсан бэ? Уг оноо тооцох журамд 17 заалт дээр оноо хасагддаг заалт байдаг. Энэ 17 заалтаас өөр зөрчил гаргавал оноо хасагдах уу? Тэр хэрэгслийн жолоочийн бүртгэлийн оноо тооцох журам заагдсан 17 зөрчилд оноо хасагдана. А бусад замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль тогтоомжинд заагдсан бусад зөрчлийг гаргасан тохиолдолд жолоочийн бүртгэлийн оноо хасагдахгүй гэж ойлгож байна. Дээрх 17 заалтанд оноо хасах, торгууль төлөх хоёр шийтгэл давхар тооцогдоод байна. Тэгэхээр жолоочийн бүртгэлийн оноо тооцох журам нь өөрөө жолооч нь замын хөдөлгөөний аюулгүй байдлын хууль тогтоомж дүрм журмыг одоо сайтар биелүүлэх хэрэгжилтийг хангахад чиглэгдсэн учраас нийгэмд очирч болзошгүй хор урсгаас нь шалтгаалж 17 зөрчилд жолоочийн оноо хасж байгаа. Тэгэхээр жолоочийн оноо хасах энэ үйлдэл нь өөрөө арга хэмжээний төрөл биш учраас давхар арга хэмжээ авагдаж байна гэж үзэхгүй болно. Энэ журам зөвхөн оноо хасах заалттай юу? Жолоочийн бүртгэлийн оноо тооцох журмын 3-1-т жолоочийн зөрчлийн бүртгэлийн оноо тооцох урамшуулал олгох зүйл заалт байдаг. За уг заалтанд тухайн тээврийн хэрэгслийн жолооч нь 1 жилийн хугацаанд замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангахтай холбоотой хууль тогтоомж зөрчөөгүй тохиолдолд хамгийн сүүлд хасагдсан оноо сэргээгдэнэ. За тухайн жолооч нь сүүлийн 2 жилийн хугацаанд зөрчил гаргаагүй тохиолдолд жолоочийн 10 оноо бүтнээрээ сэргээгдэнэ гэж заагдсан байдаг. Урамшуулал олгогдох боломжгүй болох заалт байгаа юу? Энэ хугацаанд жолооч дахин зөрчил гаргах буюу за гаргасан зөрчлийнхаа торгуулийг төлөөгүй тохиолдолд дээрх урамшуулал олгогдохгүй гэж ойлгож байна. Урамшууллын онооны хугацаа хэрхэн тооцогдохыг тодруулж өгнө үү? Та зөрчил гаргасныхаа дараа 5 сарын дараа дахиад зөрчил гаргаж арга хэмжээ авагдсан тохиолдолд хамгийн сүүлд зөрчлийн оноо хасагдсан огноогоор дээрх урамшуулал тооцогдож байна. Хамгийн их оноо хасах ямар заалт байна вэ? Зөрчлийн хуулийн 14-7-гийн 51-т жолооч замын хөдөлгөөний аюулгүй байдлын хууль тогтоомж зөрчиж бусдын эрүүл мэнд эд материалын хохирол учруулсан эрүүгийн хариуцлага хүлээлгэхээргүй бол захиргааны арга хэмжээ авч 5 оноог хасна гэсэн заалт байдаг. Оноогоо хасуулсан боловч оноо нь дуусаагүй жолооч тээврийн хэрэгсэл жолоодон замын хөдөлгөөнд оролцож болох уу? 10 онооноос 2 оноо хасуулаад 8 онооны үлдэгдэлтэй байлаа гэвэл цааш замын хөдөлгөөнд оролцож болно. 10 оноогоо дууссан жолооч тээврийн хэрэгсэл жолоодох хэрэггүй болох уу? Жолоочийн бүртгэлийн оноо дууссан тохиолдолд таны жолоодох эрх хүчингүй болно гэсэн үг.
10 оноого дууссан жолооч яах вэ? Тухайн тээврийн хэрэгслийн жолоочийн зөрчлийн бүртгэлийн 10 оноо дууссан тохиолдолд зохиц заавар журмын дагуу сургалтанд хамрагдаж шалгалт өгөөд жолоочийн 10 оноогоо сэргээж авах боломжтой. Хаан ямар сургалтанд хамрагдах вэ? Жолоодох эрх сэргээх сургалт явуулж байгаа зөвшөөрөлтэй байгууллагуудад та хандаж болно. Жолооч нарын гаргаж байгаа нийтлэг зөрчил. Замын хөдөлгөөнд оролцохдоо хамгаалах бүс, хамгаалах малгай хэрэглээгүй. Гэрлэн дохио болон цагдаагийн албан хаагчийн хоригдсон дохиог зөрчин замын хөдөлгөөнд оролцсон. Давуу эрх бүхий явган зөрчигчд зам тавьж өгөөгүй зэрэг зөрчлүүд их гарч байна. Мэдээлэл өгсөн автолизтэй баярлалаа. За энэ зөрчлийн онооны талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн автолизтэй баярлалаа. Зөрчлийн талаар энэ мэдээлэл өгсөн автолизтэй баярлалаа. За мэдээлэл өгсөн автолизтэй баярлалаа. Тэгээ мэдээлэл өгсөн автолизтэй баярлалаа. Наану. Машин унтарчаад тасдгүй юм шүү. Хаашаа очих вэ? Найзынхаа машин аваад дуурайт байна. Хаашаа очих вэ? Камер шүүлэх гэсэн. Хаашаа очих вэ? Тасаа солих гэсэн. Хаашаа очих вэ? Тапан бол дуурайт байна. Хаашаа очих вэ? Зөрчлийнхөө оног дуусчлаа гэж. Хаашаа очих вэ?